Ядуурлын төвшин 2020 онд 27.8% болж буурсан гэх үзүүлэлт бодит байдалд эргэлзээ төрүүлж байна. Ирэх баригч нам үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нэрийн дор улс төрийн тоглолт хийж байна гэж арчилсан нам үзлээ. Нэр бүхий сургуулийн захирал эцэг эхчүүдээс удаа дараа авилга авч байсан хэргийг хөшүүхэд шилжүүлсэн гэж авилгатай тэмцэх газар мэдээллээ. Америк нэгдсэн улс бүгд дайрамдах хэд ард улсын эсрэг тарифын бодлого өөрчилж болзошгүй байна. Эдгээр уламжлалт мэдээллийг энэ цагт та бүхэндээ үзүүлэх болно. Нийслэл Улаанбаатар хотод 7 цаг 10 минут. Арам дэргийн үзэгчдэд 7-10 мэдээллийн хөтөлбөрийн эхний мэдээллийг танилцуулъя. Монгол Улсын хүн амын ядуурлын түвшин 2018 онд 28.4% байсан бол 2020 онд 27.8% болж TIG 1.61 буурсан гэсэн судалгаа үндэсний статистикийн хороо өмнө нь танилцуулсан. Гэхдээ энэ буурсан гэх үзүүлэлт бодит байдалд эргэлзээ төрүүлж байгааг их сурвалжууд хэлж байна. Хамгийн сүүлд 2020 онд ядуурлын үзүүлэлтийг Дэлхийн банкны техникийн тусламжтайгаар үндэсний статистикийн хороноос танилцуулсан. Үндэсний статистикийн хороо ядуурлын төвшинг тооцохдоо ядуурлын шугамыг 1 хүнд ногдох сарын хэрэглээгээр тооцдог. 2020 оны байдлаар 1 хүнд ногдох сарын хэрэглээ нь 184,747 төгрөгөөр тооцсон бөгөөд үнээс доош хэрэглээтэй хүнийг ядуу хүн амд тооцсон. Уг дүнгээр Монгол улс 2020 оны байдлаар 3.3 сая хүн амтай байгаагаас 903,400 хүн нь ядуу хүн амд орчээ. Ямар тоог яаж авах вэ гэдгийг үндсэлтэйгээр гаргаж ирэх юм тулд яг өнөөдөр хүмүүс наацынхаа одоо тэжээлийн чанартай хүнсний бүтээгтүүнээ хідэн төргөөр авч байгаа юм. Мөн бусад одоо амьдрахын тулд төлж байгаа одоо цахилгаан дулаан бусад төлбөрүүдээс машин унаа энэ бүгдийг оруулж сайн тооцох ёстой. Энэ одоо ядуурлын түвшин тооцох судалгаа бол жилдээ тухайн одоо судалгаанд санамсаргүй байдлаар төврийн аргаар 11,300 төрхийг хамруулдаг. Тэр 11,300 төгрөг чинь энэ нийгмийн одоо жишээлбэл 5 бүлэгт хувааж байгаа янз бүрийн орлогын түвшнүүдийн түвшинтэй өрхүүдийг хангалттай хэмжээнд төлүүлж явах ёстой. Харин Дэлхийн банкнаас хот суурин газарт 2018 оноос 2020 онд ядуурлын түвшин 0.7, хөдөө орон нутагт 0.31% буурсан гэсэн тайланг танилцуулсан. Нийт ядуу хүн амын 64% нь хот суурин газарт, үнээс 43% нь Улаанбаатар хотод амьдарч байгаа юм а. 2018 онд хийсэн ядуурлын судалгааны үр дүнд юу гэж хэлжсэн бэхээр тухайн одоо үрх айлуудын хин нэг нь тий орл ажилгүй болох ч юм уу тий эсвэл одоо орлогонд буурах ийм тохиолдол гарах юм бол ядуурл руу шууд гусаж орох үрх бүлийн тоол дунджаар 15%-тай байна. Түүнээс дээш эмзэг хувь бол бараг 40%-тай байна гэсэн ийм тооцоо гарч ирсэн. Тэр 18 оноос хойш үдийн 4 жилийн хугацаанд юу болж өнгөрөв? Тэгэхээр эргэж харах ёстой арга методологийн өвд төдийгүй энэ гарсан үр дүнгүүдээ эргээд сайн анализ гүн шинжилгээ хийх ёстой цаг болцсон. Эдийн засгийн эрүүл мэнд гэж ойлголт байдаг. Үүний дагуу инфляци 2%-тай, ажилгүйдэл 5%-аас доош, валютын ханшийн хэлбэлзэл бага, эдийн засаг нь хүн амынхаа өсөлттэй тэнцүү эсвэл түүнээс дээш хэмжээтэйгээр өсөж байх ёстой гэдгээр. Харин манай улсад инфляцийг албан ёсоор 16% гэж байгаа боловч албан бусаар 50-60 хүрчихсэн. Ажилгүйдэл өндөр буюу 2 эмэгтэй тутмын 1 нь ажилгүй, эрчүүдийн 65% нь л хөдөлмөр эрхэлдэг гэсэн судалгаа байдаг. Тэгвэл ядуурлын талаар бодит амьдрал дээр нийцэхгүй судалгаа гаргаж байгаа нь зориуд ядуурл буурсан мэт харагдуулах гэж байгаа засгийн газрын оролдлого гэдгийг эдийн засагч отогч болов хэллээ. Тодорхойлбол сарда 184,000 төгрөг олж байгаа айл өрх хүн ам олон бий. Иймээс ядуурлын басхыг 184,000 бас бодит тооцоололт дээр гаргасан дүнгээс хэмчгэн зүгэж зарим эдийн засагчид үзэж байна. Ядуурлын түвшнөөс гадна улс орны эдийн засгийн бас нэгэн үзүүлэлт бол амжиргааны түвшин байдаг. Тэгвэл монголчуудын амжиргааны түвшин сүүлийн 10 жил хэрхэн өөрчлөгдсөн бэ гэдэг судалгаа дата мэдээллийг бол танд хүргэхээр студид сэтгүүлч Дэлгэр Зая ажиллаж байна. Арай минь Дэлгэр Зая. Арай минь. За, ер нь сүүлийн 10 жилийг ингээд аваад үзвэл эдийн засаг хэр хэмжээгээр тэлсэн байна. Тэр хэмжээнд бас магадгүй амжиргааны түвшин дээшээ доошо хэлбэлцсэн байх гэж бодож байна. Том мэдээлэл хүрэх үү? Тэгэл байх уу. Тэгэхээр таны сайн хэлсэнчлэн сүүлийн 10 жилийн дотор эдийн засаг бол маш ихээр тэлсэн. Бид мөн жил бүр үндэсний статистикийн хороноос ямар мэдээд дуулдаг вэ гэхээр таны сарын дундаж цалин ингэж өслөө гэдэг мэдээлэл дуулдаг. Гэхдээ түүний хажуугаар бас
юмны үн бол маш ихээр өсөж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үнийн өсөлтийг давсан ийм амжиргааны төвшний өсөлтийг бид нар харж байгаа юм уу? Ерөн сүүлийн 10 жилийн дотор бид нар амжиргааны төвшө хэр их өссөн юм бэ гэдгийг өнөөдрийн дата дуран булангаар хүрэхээр бэлтгэлээ. Тэр та бүхэн эхний графикаас харах юм бол энэ манай эдийн засаг сүүлийн 10 жилийн дотор одоо 2011-ээс 2020 оны хооронд 3.3 дахин тэлсэн байгаа. Тэгэхээр энэ жижиг одоо энэ улаан цэг бол манай 2011 оны эдийн засаг ийм жижигхэн байсан бол одоо 2021 онд бид нар 43.6 их найд төгрөгийн хэмжээтэй ийм том эдийн засагтай болсон байна л да. Үүнтэй харьцуулахад манай хүн ам бол 1.2 дахин л өссөн байгаа. Тэгэхээр энэ нь юу илэрхийлж байгаа юм бэ гэхээр нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгт хүн сүүлийн 10 жилийн дотор бараг 3 дахин өссөн гэж хэлэхэд болно. Гэхдээ энэ 3.3 дахин өссөн хэмжээний ийм эдийн засаг шигэ биднэрийн орлогын түвшин бас давхар тэгэж өссөн юм уу гэдгийг одоо хэдэл харъцгаая. Тэгэхээр эндээс юу гэж харагдаж байгаа юм бэ гэхээр энэ цэнхрээр бол бид нар 2011 оны орлогын түвшний одоо дархлалыг харуулж байна л та. Харин энэ эхний энэ багнаас харах юм бол энэ 300 мянган хүртэлх орлоготой өөрх бол манай нийт улсын нийт орлого нийт өрхийн бараг 35% тангаар эзэлдэг гэсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол манай нийт өрхийн бараг дийлэнх нь 300 мянган төгрөгийн орлогоор л амьдардаг гэсэн үг. Харин 10 жилийн дараа гэхэд энэ график маань ерөнхийдөө ингээ баруун тишээ шилжээд бид нар өмнө нь ерөөсөө энэ 2.1-ээс дээш орлоготой өрхүүдийг ерөөсөө үндэсний статистикийн хороноос ерөөсөө тооцдог байсан бол одоо бүр 3 саяас дээш өрхийн орлоготой өрхүүд хэд байгаа вэ гэж бид нар тооцдог болсон байна л та. Тэгэхээр үүнээс харах юм бол альч төвшний манай эдийн засгийн альч давхаргаад амьдарч байгаа өрхүүдийн хувьд орлого цалингийнхаа төвшин ерөнхийдөө өсөд бүгдээрээ бүгднгийнхэн хувьд цалингийнхаа төвшин бол өссөн байна гэдгийг эндээс бол харж болохоор байгаа. За тэгвэл юмний үн өсөд байна. Ерөнхийдөө инфляци өндөр байна гэдгийг бол хүн болгоо мэдж байгаа. Үүнийг зэрэгцээд орлого хэр нэмэгдэж байна гэдэг асуулт гарч ирнэ. Ер нь орлого яг энэ үнийн өсөлтийг дагаж яг гүйцэж өсөж чадчихэв үү? Тэгэхээр сүүлийн 10 жилийн дотор бид нар яг энэ таны сая хэлсэн шүү дээ одоо үнийн өсөлтийг бид нар давж чадчихэв үү гэдэг асуултанд үнэхээр хариулах хэрэгтэй болж байна л та. Зүгээр яг нэрлсэн дүнгээр нь харах юм бол бид нар үнэхээр их өсөлтийг одоо үзүүлсэн байна гэж саний харуулдаг үнэхээр шүү дээ. Гэхдээ яг энэ үнийн өсөлтийг давсан өсөлтний хэд байгаа юм бэ гэдгийг манай редакцаас тооцоолж гаргаж ирсэн байгаа. Тэгэхээр дараагийн графикаас үүнтэй танилцъя. Тэгэхээр сая бол яг улсын хэмжээнд яг энэ орлогын дархац хэр байгаа юм бэ гэдэгтээ бид нар танилцсан. Гэтэл одоо бол одоо нийслэлийн хэмжээ нь мөхөд орон нутагт ямар байгаа юм бэ гэдгийг одоо хувааж харуулж байна л да. Ягаад гэхээр нийслэлийн орлогын түвшин, хөд орон нутгийн орлогын түвшин хоёр бол нэхэр зөрүүтэй байгаа. Тэгэхээр 2011 оноос эхлээд 2021 оны зүгээр яг нэрлсэн дүнгийн харах юм бол өнөөдөр нэг Улаанбаатарт амьдарч байгаа нэг өрх тундчаар 650 мянган төгрөгийн орлоготой байна. Энэ нь болохоор 2010 жилийн өмнөхтэй харьцуулахад ойролцоогоор 2.6 дахин их дүн байгаа юм л та. Тэр түрүүн би хэлсэн шүү дээ. Эдийн засаг бол 3.3 дахин өссөн. Харин Улаанбаатарчуудын хувьд орлогын түвшин нь 2.6 дахин өссөн гэдэг нь эдийн засгийнхаа тэр өсөлтийн хэмжээ нь тэр чигтээ орлогыг бас ингэж өсөхгүй байна гэдгийг нь бол эндээс бол харагдаж байгаа. Тэрнээс арай бага өсөлтөөр одоо орлого бол өссөн байна нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ нь энэ дотор одоо инфляцийн нөлөө орсон байгаа учраас инфляцийн нөлөөг арилгасан дүнгийн доор улаан зураасаар бол харуулсан байна. Тэгэхээр энэ улаан зураас нь юу харагдаж байгаа юм бэ гэхээр та хэрвээ өнөөдөр 650 мянган төгрөгийн орлоготой амьдардаг нэг өрх байгаа бол танд та 2011 оны байдлаар 800 мянган төгрөг олохтой адилхан хэмжээний орлогыг өнөөдөр олж байна гэсэн үг. Тэгэхээр 2011 онд та ямар хэмжээний одоо дүнгээр бараа бүтээгдэхүүн худалдаж авдаг гэсэн тэр дүнгээр худалдаж авахад та өнөөдөр 800 мянган төгрөгийн орлогыг олж байгаа юм шиг тийм хэмжээний орлоготой өнөөдөр байна. Тэгэхээр үүнээс харах юм бол анх 2011 онд бид нар ойролцоогоор 625 мянган төгрөг нэг өрх олдог байсан байна. Харин өнөөдөр түүнээс 28% илүү бодиттой өссөн ийм дүнгийн орлогыг өнөөдөр олдог болсон байна л та. Тэгэхээр ер нь бол амжиргаа хотод өссөн үг байл өссөн. Өсөхдөө 28% өссөн байна гэсэн үг. Та хэрэглээгээ 28% нэмэгдүүлэх боломжтой тийм орлогыг өнөөдөр олж байна. Хөдөө орон нутгийн хувьд гэх юм бол бид нар 2011 онд бол 371 мянган төгрөгийн ийм орлоготой байдаг байсан байна. Өнөөдөр болохоор энэ нь эдийн засгийнхаа энэ өсөлтийг дагаад 3.3 дахин илүүх өссөн байна. 3.3 дахин орлого нь өссөн. Үүнтэй нөгөө нэг юуг нь харьцуулахад инфляцийнхаа нөлөөг нь арилгахсан дүнгийн ингээд аваад үзэх юм бол энэ нь өмнөхдөө харьцуулахад ойролцоогоор 59% өссөн байна. Тэгэхээр хот хөдөө хоёрын хоорондынх нь өсөлт нь бол ялгаатай.
хөдөөний хөдөө нь бол орлогын өсөлт илүү өндөр байна. Хотой хотой харьцуулахад бараг 2 дахин хурдтай бол орлого нь өсөж байгаа нүнээс харагдаж байна. Тэгэхээр ер нь бол бодит өсөлт бол амжиргааны төвшин өссөн үү гэвэл өссөн, орон даяар өссөн, хотын хэмжээнд 28% өссөн байна. Хөдөө орон нутгийн хувьд бол 59% амжиргааны төвшин бол өссөн байна. Гэхдээ та хаана амьдарч байгаасаа шалтгаалаад газар газар өөр өөр дүнгээр амжиргааны төвшин бол өссөн байна гэдгийг өнөөдрийн дата дуран болон харууллаа. Мэдээлэл өгсөнд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр энэ намрын улс төрийн гол үйл явдал бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт байх болов уу гэж олон нийт харж байна. Тэгвэл өнөөдөр арчилсан намын зүгээс энэ асуудал дээр байр сууриа илэрхийллээ. Тэдний зүгээс эрх баригч нам үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нэрийн дор улс төрийн тоглолт хийж байна гэж үзэж байгаа юм. Харин хүн намын зүгээс үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт хийх нь зүйтэй гэдэг байр сууриа илэрхийллээ. Өнгөрсөн аврын улсын хурлын чуулганаар эрх баригчид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг зөвтгүүлсэн ч наадмын урт амралт таарч намар болтол түр хойшлуулсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд одоогийн байдлаар улсын хурлын гишүүдийн тоог 150-аас дээш байлгах нь сонгуулийн тогтолцоог хувь тэнцвүүлсэн тогтолцоо болгон шилжүүлнэ. Мөн ерөнхийлөгчийг улсын хурлаас сонгодог болно гэх мэт агуулгууд олон нийтэд ил болсон. Үүний цаана өөр ямар өөрчлөлтүүд орхон тодорхойгүй төсөл нь ил болоогүй юм. Энэ асуудлыг хариуцаж намуудын саналыг нэгтгэх ажлыг энх баярт даалгасан. Тэгвэл арчилсан нам өнөөдөр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг эсэргүүцэж байгаагаа илэрхийллээ. Ямар ч үндсэн хуулийн төсөл цаасан байх байхад юу хилцүүлэхгүй гэдэг нь ойлгомжгүй байна. Тэгээд би энийг бол явж байгаа эрх баригч нарын энэ үнэн өсөл энэ эдийн засгийн одоо ингээд уналт болохгүй бүтэхгүй юмыг бол жоохон бүдгэрүүлэх гэсэн тийм л анхааралтай нийгмийн анхаарал өөрөлт нь хатсан юм. Ойрын зааны жижиг улс төрөө чарад. А нөгөө талдаа одоо их баяргой одоо үндсүүд төсөл юм гэж болоо. Тэр үнэ бол улс төрийн төлөвт гарах болцоо. Одоо амраах хэрэгтэй шүү дээ. Хоёрдоор үндсүүд төслийг хийх гэж байгаа нэг чинь парламент суултаа улс төрийн намууд оролцоод улсын хурлын төвшөнд ярьдаг болохоос шүү дээ. Засгийн газрын гүйцэтгэлийн төвшөнд улс орны том үндсэн суурь үндсүүдийг өөрчлөх асуудал яригддаг юм аа гэдэг бас хэлхэн зөвтэй болов гэж бодлоо. Жохлон сангийн сайд болон харин хүн нам үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дэмжсэн байр суурьтай байгаа. Тэд сонгуулийн холимог тогтолцооноос эхлээд засаг захиргааны нэгжийн шинжилэл, төсвийн оновчгүй зарцуулалт гээд олон асуудлыг шийдэж болно гэсэн юм. Гол нь маш хатуу хяналтын дор энэ шинжилгийг хийх хэрэгтэй гэж үзэж байна. Хэрвээ энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх юм бол шударга сонгуул, илүү одоо өрсөлдөх чадвартай хүмүүсийг гаргаж ирнэ гэдэг нь энэ олон цаад ил далд байгаа олон асуудлыг шийдэхэд төвхөнтэй л гэж харж байгаа. Юу нь бол холимог тогтолцоо орсноор төгс биш. Төгс бол хизээч биш. Гэхдээ олон улсын түвшинд маш олон харьцуулсан судалгаанууд байдгаас томцсон мажиртаар жижиг мажиртаараас арай давуу олон давуу талтай имэл механизм гэж харж байгаа учраас хүн намын хувьд үүнийг бол дэмжиж ажиллаж байгаа. Бусад олон шалтгаан байгаа шүү дээ. Үүнээс гадна улсын хуралдах сөрөг хүчний төлөөлөл манай улсад ойрын саруудад хийгдсэн албан айлчлалуудын талаар байр сууриа илэрхийлсэн юм. Урт хойд хөршийн гадаад хэргийн сайд нараас эхлээд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерреш хүртэл манай улсад айлчлал хийж байгаа нь олон нийтийн анхаарлыг татсан. Дэлхийн дахин геополитикийн эрсдэлтэй нөхцөл байдалтай байгаа энэ үед ойр ойрхон болж байгаа айлчлалууд манай улсад эргээр нөлөөлнө гэж тэд үзэж байна. За бидний тэр одоо ярьж хэлээд байдаг нөгөө нүүрсээ гаргах 267 км зам байгаа Гашуун Сухатын. За энэ талаар бол санам бичиг зурлаа. За бидний хүлээжсэн нөгөө Гатын Совап хэлцгийг хойшлуулах за эрчим хүчний 5 дахь хүч хөөсөрийн талаар бол боцол тодорхойгүй хэвээр үлдэж байна. За яг энэ үед бол бас манай нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антони Гутерреш маш их ажилттай байсан ч гэсэн зовчлоо гаргаж ингэж айлчлуулсан нь бас манай дипломат хаалганы олон жилийн нүрэх хөдөлмөрийн бас үрдүн юм аа. Гол улсын үед бол бас их өвөрмц онцлог газар зүйн байшлалтай, геополитикийн үед маш их юм ухаалаг бодлого авч явах хэрэгтэй юм уус. Тэр утгаараа зөвхөн одоо хоёр хөштөөгөө сайн харилцаатай байх төдийгүй, гуравдагч хөршийн бодлого гэдэг одоо дэлхийн даяар бусад өндөр хүчтэй орнуудтай сайн харилцаатай хамтын одоо дипломат өгөөчтэй юм ажиллагаатай байхыг хүсдэг. А тэр утгаараа айлчлалуудад бол нэлээд нааштай хандж байгаа. За хэдийгээр бид нар иргэд эдийн засгийн болон нийгмийн улс төрийн байдал сэтгэл хангалуун биш байгаа ч ямар ч байсан суурь хөгжлийн хувьд одоо артчилсан тогтолцооны хувьд энийг хадгалаад явж байгаа. Цаашдаа ч гэсэн хадгалах ийм өндөр ирэмэлцэлтэй улс гэдгийг харуулж чадлаа гэж бодож байна.
талаар хөтөлбөртэй хамтаа үзэгч та бүхэнд баярлалаа. Тэгэхээр бараг 100 жилийн түүхтээ дэлхийд тахна 20 сая гаруй байгаагчтай Америк нэгдсэн улсын Times тгүүлийн шинэ дугаар Монгол улсыг онцолсон байна. Сэтгүүлд Монгол улсын засгийн газар болон түүний авч хэрэгжүүлж байгаа ажлууд мөн өнөөгийн Монгол улсын нөхцөл байдлын талаар бичсэн байна. Ингээд энэ нийтлэлээс онцлох ишлэлүүдийг хүргэж байна. Монгол Түркээс 2 дахин том газар нутгтай боловч хүн амын хувьд 25 дахин цөм. Монгол улс дэлхийд нүүрсний нөөцөөр нэгт урааны нөөцөөр 2 дугаарт ордог. Монгол улс нь хамгийн их мөнгөний нөөцтэй улс орнуудын нэг төдийгүй алт зис, төмрийн өдөр, фосфор, цайр зэрэг ашигт малтамлын томоохон ордуудтай. Цар тахал Орсын албаны улс Украины дайнаас болж аялал жуулчлалын салбар гацаанд орж Монгол улсын эдийн засаг 470 сая ам долларын хохирол амссан. Засгийн газар 2022 оны сүүлээр бүгд найрамд хятадар дуустай хилэлсэн төмөр замын 5 шин бомбыг ашиглалтад оруулахар төлөвлөж байна. Өргөжлүүлэн зарим мэдээллийг гэрэл зургаар хүргэж байна. Жил цэцэрлэг сургуулиудын бүртгэл хамран сургах тойргийн дагуу явагдана. Өнгөрсөн хугацаанд харьяалын бус хүүхдүүдийг хандив өгөх нэрээр илсүүлэх тохиолдол байсан бол энэ хичээлийн жилээс эхлэн боловсрол шинжилгээ ухааны яам авлига тань цаг газар хамтран дахин ийм асуудал гаргахгүй байх чиглэлд ажиллахаар болжээ. Иргэд амьдарч байгаа хаяг дээрэ шилжилт хөдөлгөөний бүртгэлээ заавал хийлгсэн байна. Түр оршин суугч иргэн мөн бүртгэлээ хийлгсэн байх ёстой. Ингэснээр эцэг эхчүүд зөвхөн амьдарч байгаа хаягийнхаа дагуу хараалын сургууль цэцэрлэгт хүүхдээ хамруулах юм. Тэнд тэр сургууль чанартай сайн сургуультай гэсэн нийтлэг ойлголтоор зарим нэр бүхий сургуулиудад хүүхдээ оруулахын тулд авилга өгөх асуудал байдаг нь нууц биш. Энэ асуудал энэ жилээс шийдэгдэх нэ. Хараалын дагуу хараалын цэцэрлэг сургуульд бүртгэж суралцуулж гинөө гэдэг тэр бол хяналт тавьж ажиллана. За мөн иргэдээс одоо санал гомдол байх юм бол бас манай 110 дугаар засгийн газрын 11 төвдөр ажлын хэсэг бол гомд мэдээлэл бол хүлэн авч үл ажиллаж байгаа. Өмнөх өмнөх жилүүдэд бол яг энэ эсэл бүртгэлтэй холбоотой одоо гинтэрийн шинжтэй үйлдэлүүдийг илрүүлээд мөрдөн шалгах ажиллагаа явуулаа шүүхийн байгууллагад шилжүүлж ирсэн байж байгаа. За нэг жишээ дуртад ярих юм бол нэр бүхэн сургуулийн захирлаар ажиллаж ирсэн этгээд нь бага ангийн болон дунд ангийн одоо энэ хүүхдүүдийг илсэж одоо бүртгэл сургахтаа эцэг эхийг нь одоо хэсэн боогдуулах замаар удаа дараа ахуул авч исэн. Энэ хүлээлгийг бол тогтоогоод мөрдөн шалгах ажиллагааг явуулаад шүүхийн байгууллага руу бол шилжүүлж исэн. Энэ хаягийн шилжилт хөдөлгөөн бүртгэлийг бид нар цэгцтэй байхгүй гэсэн ийм асуудал ирж байна. За мэдээж амьдралын шаардлагаар төр орсон суу төрөөс юм байр намрах асуудал гарна. Гэхдээ зарим хороод энэ төр орсон суугч төрөөсийн одоо байранд амьдарч байгаа энэ иргэдийн асуудлыг шийдэх хэмжээний судалгаа бол бэлтгэсэн баг. Энэ бол банкуд ийлэг хороо. Акт өссөн өсөөгөө зарим хороон дээр энэ асуудал нь одоо бүрэн шийдэгдэх боломжгүй хит их төр орсон суугч хит их шилжилт хөдөлгөөн байгаа учраас зарим газрууд дээр бол ийм зохицуулт ихэс өөр харахгүй болчихсон. Авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний үр дүнд замын төвжирлийн асуудал шийдэгдэх бол нөгөө тэгүр харьяалын хүүхдүүдийг сургууль цэцэрлэгийн гадна үлдээхгүй байх зохицуулалт болж байгаа гэлээ. Мөн улсын сургууль цэцэрлэгүүдийн сургалтын чанарыг нэгт ижил төвшөнд байлгах зохицуулалтыг хийж байгаа юм байна. Энэ бол яавч өрхөж болохгүй зүйл багхгүй. Энэ гимт хэргийн цаана энэ харьяалаар сурах ёстой байсан хүүхдийн тэр сурах боломжийг
өөр нэг одоо энэ ахуулын тэг гэмтэр арилгын гэмтэрийн шинжтэй үйлдэлс болоод энэ маш олон хүүхдүүдийн энэ эрх сурж боловсах тэр эрх тухтай ая тухтай суралцах энэ эрхийг нь бол хулгайлдаг юм. Тэгэхээр энэ гэмтэрийн цаанд одоо ийм аимшигт үр дүн байдаг гэсэн үг. Яавал чанартай одоо боловсрол олгож чадах вэ? Энэ чанартай боловсролыг бид нэр яавал одоо хүртэмжтэй өгч чадах вэ гэдэг нэг ийм л том сорилт бидний юм толгож байгаа. Тэгэхээр одоо бид нэр өнгөрсөн жил нөгөө 1-12 дугаар ангийн хүүхдүүд бид нар гарааны онцлогоо хийсэн шүү дээ. Хүмүүс шалгалт гэж ойлгоод байдаг боловч гарааны онцлогоо. Яагаад гарааны онцлогоо хийж яах вэ гэхээр хүүхдийн хоцрогдол аль ангид аль хичээл хичээлээр одоо хоцрогдол байна вэ гэдгийг л зөв онцлох хэрэгтэй байхгүй. Тэгээ энэ том шинжилгээний ажил бас одоо энэ намрын хичээлийн дэлхийн бас нэг онцлог байх болоо гэж бодож байна. Сургууль цэцэрлэгийн нийслэлт бүртгэлийг хөндлөнгийн хүний оролцоогоор ийм Монголын аппликейшнэр хийж байгаа. Тийм дэцэг эхчүүдийг хаягийн бүртгэлээ бүрэн хийлгэж, харьяаллын дагуу сургууль цэцэрлэгт хүүхдэд хамрагдуулахыг албаныхан уриалж байлаа. 7-р мэдээллийн хөтөлбөрийн энэ хэсэгт дэлхийн дахин дөрөн сая зарим үйл явдлын мэдээллийг гэрэл зургаар хүргэж байна. Талаараа мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. Тэгэхээр дэлхийд дахинд хямрал үүсгэж байгаа Орсын холбооны улс Украины асуудлын зэрэгцээ хятад Тайваны асуудал олны анхаарлын төвд ороод удаагүй байгаа. Тэгвэл Байдны засаг захиргаа бүгд найрамдах хэд ард улсын эсрэг тарифын бодлого өөрчилж магадгүй гэх мэдээллийг цагаан орноос өгсөн байна. Энэхүү дэлхийн хамгийн том хоёр эдийн засгийн хооронд дахин худалдааны дайн дэгдэх хэсэх асуудал ажиглагчдын анхаарлын төвд байгаа юм а. Энэ тухайн мэдээллийг хүргэхээр Игма студид ажиллаж байна. Игма, тэгэхээр Америк нэгдсэн улс яагаад ер нь тарифын бодлогоо эргэж харахад хүрвэ? Тэр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч болсон Дональд Трамп үед бүгд найрамдах хятад ард улс болон Америк нэгдсэн улс хоёрын хооронд худалдааны дайн бол эхэлж ирсэн. Харин одоогийн ерөнхийлөгч Джо Байден үүрэгт ажилдаа орсноос хойш энэ асуудлыг бол одоо зөөлөх бодлого баримтлаж ирсэн. Гэхдээ сая таны хэлсэнчлэн одоо аль хэдийн дэлхийн өнцөг болон бүрт нөлөөд байгаа Орс-Украины дайнтай зэрэгцээ олон нийтийн анхаарлын төвд орсон асуудал хэдий ч хэрэг бүгд найрамдах хятад ард улс болон Тайваны хооронд асуудал байна. За тэгвэл хамгийн эхэнд Америк нэгдсэн улсын Конгрессийн тахимын төлөөлөгчдийн дарга Нэнси Пелоси Тайванд чиснаар нөхцөл байдлыг бол улам ийгцэгтэй болгосон. А тиймээс Байдны засаг захиргаа худалдааны бодлогоо иргэн харах буюу өөрчлөх магадлалтай байгаа талаар бол гадны хэвлэлд бичиж ихэлсэн байна. За өөрөөр хэлбэл Америкийн нэгдсэн улс хятадаас орж ирэх зарим төрлийн бараа бүтээгдэхүүний худалдаагаа зогсоох уу эсвэл татвараа нэмэгдүүлэх үү гэдэг асуудал бол яригдчихж байгаа юм байна. А гэтэл энэ асуудал нь бол одоо зөвхөн яригдах төдий буюу хилэлцэх төвшөнд явагдаж байгаа. Ерөнхийлөгч Байден бол хараахан шийдвэрээ гаргаагүй байгаа. А яагаад гэвэл тарифын бодлоход одоо асуудалд ямар нэгэн өөрчлөлт орвол энэ нь аль хэдийн хүндрээд байгаа Америк нэгдсэн улсын инфляцийг бол улам дордуулна гэж бол гадны шинжээчд үзэж байгаа. За ингэснээр Байдны инфляцтай тэмцэх бодлого, цаашлаад 11-р сард болох завсрын сонгуул, за бүр цаашлаад Америк нэгдсэн улсын эдийн засагт нөлөөлөх хэмжээний бол том асуудал үүсэх өндөр магадлалтай байгаа. А тиймээс ч ерөнхийлөгч Байденд энэ асуудалд маш одоо болгоомжтой хандж байгаа гэж бол албаны их сурвалжууд нь мэдээлж байна. За харин одоо үзэгч та бүхэнд тэгвэл дэлхийн хамгийн том эдийн засагтай хоёр гүрний хооронд худалдааны дайн ямар нөхцөл байдалтай байгаа талаар мэдээллийг хүргэе.
Тэр бүгд найрамд тахтад ард тус Шинжаан Уйгурын өөртөө засах оронд албатан хөдөлмөр эрхлүүлж хүний эрхийн зөрчил гаргасан гэж Америкийн нэгдсэн улсын конгрессийн төлөөлөгчдийн танхим үздсэн. За улмаар Америкийн нэгдсэн улсын конгресс Шинжаан Уйгурын өөртөө засах орноос импортлох бараа бүтээгдэхүүнд хязгаарлалт тогтоох, мөн Шинжаан Уйгур, Хонконг, Төвдийн иргэдийг албатан хөдөлмөр эрхлүүлсэн хувь хүн байгууллагуудад хориг арга хэмжээ бол авч хэлсэн. Харин хятадын хэвлэлүүдийн мэдээлж байгаагаар бол Америкийн нэгдсэн улсын entity list буюу за худалдааны харьцагсалтанд бол 260 гаруй компаниудад хориг тавьсан гэгддэг. За тэдгээр компаниудын харин дийлэнх нь техник технологи зэвсгийн үйлдвэрлэлд бас суурилсан. За эдгээрээс хамгийн онцлог компани нь мөн хамгийн тухайн үедээ бол дуйлантай байсан компани нь бол Huawei. За Америкийн нэгдсэн улсын засгийн газрын зүгээс Huawei Technologies компаниг 2019 онд харьцагсалтанд оруулж улмаар Америкийн харилцаа холбооны тоног төхөөрөмж, програм хангамж үйлчилгээг худалдаа авахыг бол хязгаарлсан. За энэхүү хоригоо харин 2020 онд улам чангаснаар тус компанийн орлого бол буурсан байдаг. Харин Америкийн нэгдсэн улсаас тавьсан хоригуудын хариуд хятадаас ч мөн адил одоо хориг тавих болно гэж 2019 оноос бол илэн анхааруулсан. Харин 2020 онд Дональд Трампийн удирдлага Америкийн нэгдсэн улсын одоо application store-т байдаг TikTok, WeChat-д бол хориг тавьсан. Үүний хариуд хятадын талаас нь харж хасалт үүсгэн тодорхой компаниуд бол хориг тавьсан. Энэ мэдчилэн бол хоёр орны хооронд зөрчил бол улам дамжирсан байна. За ийм хүү дэлхийн хамгийн хүчрэг эдийн засгийн хоёр орны харилцаа зарим салбарт одоо ч гэсэн таарамжгүй хിവэрэн хамгийн сүүлд гарсан мэдээлэлээс бол харахад Пелосигийн альчлтад холбогдуулан бүгд найрамд хатад ардуус Пелоси болон түүний гэр бүлд нь хориг тавьсан байж болдшгүй байгаа гэж бол мэдээлж байгаа. За гэхдээ энэ хоригийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл гаргаагүй ч гэсэн аль хэдийн адарматай байсан хоёр орны эдийн засгийн харилцаа улмал тогтворгүй болох магадлал өндөр байгаа нь ийхүү харагдаж байна. За хэдий бүгд найрамдахтад ард тус дэлхийн хоёрдогч том эдийн засгийн орн гэж яригддагч олон улсын валютын сан болон дэлхийн банкны үзэж байгаагаар бол худалдан авах чадвараараа тэргүүлж байгаа. Харин Америкийн нэгдсэн улсын хувьд нэг хүнд ногдох үндэсний нийт орлогороо бол илт давуу хийвэр байгаа юм байна. Мэдээлэгсэнд баярлалаа гэмээ. Баярлалаа. 7-10 хөтөлбөр үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. Тэгэхээр соёлын бит бус хувийг хадгалж хамгаалах зорилготой нүүдэлчин Монгол их наадам энэ жил зохион байгуулагдах гэж байна. Энэ наадмыг хамгийн сүүлд 2018 онд 5 Ай савын хүрээнд засаг захиргааны 27 нэгжийн 2697 өвлөн уламжлагчийг хамруулан зохиож авсан. Харин энэ жилээс хамрах хүрээг нь тэлж соёлын бит бус хувийн 7 Ай савын хүрээнд зохион байгуулахар төлөвлөжээ. Нүүдэлчин Монгол 2022 соёлын бит бус үеийн их наадмыг соёлын яам засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газар хамтран энэ сарын 12-наас 14-ны өдрүүдэд Горьх Тэрэлжийн байгалийн цогцлбор газарт зохион байгуулагч байна. Мөн одоо энэ соёлын бит бус үеийн их наадмыг 2021 онд зохион байгуулахын зорилт тулсан байсан. За цар тахлын улмаас бол бид энэ наадмаа зохион байгуулж чадаагүй. Энэ наадам бол төрөн хилсэлчлэн соёлын бит бус үеийг хамгаалах конвенцийн үзэл санааны хүрээнд түгээн дэлгэрүүлэх арга хэмжээний ийм одоо наадам байгаа. За өнөөдрийн байдлаар Монгол улсад нэг 11,100 орчим соёлын бит бус үеийг өвлөн уламжлагчд байгаа. Соёлын бит бус үеийн их наадмаар 21 аймаг нийслэлийн шилдэг өвлөн уламжлагч нарын зан үйлийн үзүүлбэр, язгуур урлагийн тоглолт, гар урлагийн үзэсгэлэн сонирхох юм байна. Унас гадн жуулчд болон наадамчин олон зориулсан соёлын бит бус үеийг таниулан сурчлах арга хэмжээ, уралдаан тэмцээн, соёлын бүтээлч үйлдвэрлэл, үзэсгэлэн худалдаа, орон нутгийн онцлогийг илтгэх уламжлалт хоол хүнс, эдийн ундааны фестивал зэрэг олон талт үйл ажиллагаа болох хөтөлбөртэй байна. За үндэсний спортын хөрөө маань нийтдээ үндэсний 15 спортын чиглэлээр үйл ажиллагаа явуулж одоо наадамчин олондоо үзүүлэх тоглолт үндэсний спортын одоо уралдаан тэмцээнүүдийг үзүүлэн соёлын бит бус үеийн өвлөн уламжлагчдаас хамгийн өндөр настай одоо 92 настай Өрөнгөн аймгийн Нарийнтэл сумын иргэн одоо оролцогч байна. За хамгийн одоо залуу оролцогчийг дурдах юм бол 5 настай Өмнөгов аймгийн оролцогч маань одоо бие биегээний төрлөөр оролцож байна. Монгол улсыг дэлхийд дахинд тархан суурсан нүүдэлчин соёлтой ард түмний төв байх ёстой гэж үзэн эрхчлөөдөөс энэ наадмыг дэлхийн нүүдэлчдийн их наадам болгон зохион байгуулах төлөвлөгөөтэй байгаа юм а. Ингэснээр Монгол улс 2026 онд дэлхийн нүүдэлчдийн төв статустай болж 50-80 улсын нүүдэлчид ирж оролцдог томоохон фестивал болгон хөгжүүлэх зорилготой байгаагаа зохион байгуулагчид хэллээ. 7-10 хөтөлбөр танд хүрэлээ. Хамтаасан танд баярлалаа.